За сайн байна уу? Намайг төсөө яагаад? Миний анхны бичлэг. Энэ удаа би Netflix төгөл. Netflix гэдэг мэддэг хүн байна уу? Би байна. Ой, намайг ол төгс бай гэдэг. Дээ би ийм бичлэгээ YouTube тавихгүй байж магадгүй тавихгүй байж ч магадгүй. Яа, манай аав явчихын та. Гэтэ манай аав байгаа юм. Манай аав байгаа юм. Яа, ямар тацган л тэтгэл. Би өнсөд ихтэй намайг хаалтаа. Эй, би батат гэдэг юм аа. Би юм гэдэг хайх шаардлагатай юм.
Нити. Не юня хаматчич. А не юня хаматчич. Сой, сой, сой. Цати кай, цати. Цати кай. Саси, саси. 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 Саси, мандай саси. Яга тэгвэл би 10 минутын бичлэг хийх болоо. Сайн тоглоо. Миний 10 минут дэс. Юу? Юу би яа? Хийчихээ хайхгүй. Би хийчихээ хайхгүй. Би зүгээр дэвтэр. Цос. Эй, ну-ка, сын, как он, кассета.